Яг ийм намраар навчны ялганд эрхэлсэн хурын ганцхан тусал, 8 сарын тэнгэрээс унсан болродны тунирхал, нарны шаргал инээд цүсэн толдох шиг ирмэнд нутаг гүнээ сонсогдох тогрун гангана уйтайхан, зүүдэн шиг алсын салхинд гоёлон хийсгэж инээмсэглэх зүсэн алтанхан намраас оддын өнгөнд харавчихсан зулайн инхрэлэвсэн 8 сарын наран сүн толдож зууртхан үннийг ардын дууныхаа нуглаанд шуранхайлна. Яг ийм дулаахан намар шувууд эртээ үзчихсэн. Явж барахгүй хорвоо найрын дугуйраатай халамцаад цайны дээж амсчхаад хажуулаад эргэж сэрээгүй цайтан талын өвгөн барс тэнгэр болон алсарсан. Аав минь, амьдрал мөнхийн өмг минь зүүд болоод ахаад ирэхгүй он цагийн дурсамж болоод амьрлсан. Аргамж зэлэн хөсөр хэвтэх үүрэн шүүдэр дундуур алхсан мөрөн олдохгүй хагацлын сүүдэрт дарагдчихж. Яг ийм хүйтэн намар хэрөө мөнгөрч сэтгэл уйсгаагүй явж ирэхийн шалтаг сүвлэх тавилан надаар тохуурхаж цөс хонгор нарнаас эгэрэл бодлыг царайчилж зүүд ганихан шөнүүдийг эрхний бүүрэнд илээчихсэн. Яг ийм намраар би авгүй орчлонд үлдсэн.